Парламентын ёс зүйн тухай гэдэг сэдвээр өнөөдөр улсын хурлын гишүүдэд хандаж энэ лайвыг хийж байна. За бас Монгол улсын ерөнхийлөгч Ухнагийн хүрэлцэх танд бас энэ мэдээлэл чухал байх болов гэж бодож байна. Таны өргөн барьсан хуультай холбогдуулаад. За мөн одоо парламентын ёс зүйн талаар санаа тавьж байгаа. Ялангуяа парламентын ардчлал Монголд цаашдаа ер нь ямар хөв заяа руу явах гээд байна вэ гэдэгт санаа зовж байгаа улс төрчид үгээ хэлж байгаа сэтгүүлчид за ер нь одоо олон нийтэд яг энэ сэдвүүт анхаарч байгаа олон нийтэд зориулаад бас энэ лайвыг би хийчихье. За яагаад би парламентын ёс зүйн талаар лайв хийх ёстой гэж бодож байгаа вэ гэхээр өнөөдөр одоо улсын хурлын чуулганы хуралдаан нэгдлээ. За хуралдааны нээлтэн дээр Монгол улсын ерөнхийлөгч бол ер нь парламентын ёс зүйн асуудлыг одоо шууд тавьж байна. За тэгээд өөрийнх нь өргөн барьсан улсын хурлын тухай хуульд өөрчлөлт оруулах тухай, нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулийн дээр бас парламентын ёс зүй гэж тооцож болохгүй нэлээд олон заалтууд орсон байна. За дээр нь одоогийн энэ парламент дотор байгаа хүмүүсийн одоо зөвгөө дургүйслэг хүрэж байгаа асуудлууд нь өөрөө бас энэ өнөөдрийн парламентод үүсэж байгаа нөхцөл байдлыг бий болгоод байгаа. Тэгэхээр зэрэг энэ бүх одоо зөрчилтэй зүйлүүдийн дундуур бид нар онлын хувьд те парламентын ардчлалыг авч үлдэнгээ ёс зүйтэй улсын хурлын гишүүдтэй байхын тулд бид нар яг ямар арга хэрэглэх нь илүү тохиромжтой вэ? Хүрэлцэх ерөнхий сайдын өргөн барьсан хууль яг зөв буруу юу? За зөв бол юу нь зөв бэ? Буруу бол юу нь буруу вэ? Энэ тал дээр хэдүүлээ бас ярихгүй болохгүй юм шиг байна. За иргэдийн оролцооны нэгдэл нам бол анхнаасаа нөгөө парламентын ёс зүй, улс төрчдийн ёс зүй, улс төрийн ёс зүй гэдгийг бүр ингээд суураар нь бид нар дөрвөн мөрөн бүх зүйлдээ тусгасан байдаг учраас манай ён намынхны хувьд бол энэ парламентын ёс зүй гэдэг ойлголт бол маш ойлгомжтой зүйл байдаг. Харамсалтай нь манай ён намаас нэг ч хүн өнөөдөр парламентод байхгүй учраас хүрэлцэх ерөнхийлөгчийн өргөн барьсан хуулийн дээр яг одоо саналаа өгөөд ярих гишүүн бол манай намаас бол байхгүй. Харин парламентод гишүүний оруулсан 6 нам дотор энэ парламентын ёс зүй, ялангуяа улсын хурлын гишүүдийн ёс зүйн талаар суур ойлголтыг ярьж байгаа гишүүд юусаа сонсогдохгүй байна. Хоорондоо ингээд нөгөө эрх мэдэл булаацалдж байгаа байдлаар л одоо энэ асуудлыг гаргаж тавиад байна л да. Тэгээ засаглалын эрх мэдлийн тэмцэлтэйн болгож ингэж яриад байна. Тэгэхээр зэрэг ер нь парламентын ёс зүйн асуудлаа зөв шийдэж чадвал маш сайн парламент үүсдэг, маш сайн парламент гардаг. Парламентын ёс зүйн асуудлаа шийдэж чадахгүй бол парламентынхаа ардчлалын эрх мэдлийг өөр институцид алддаг. Өөрийнхөө одоо парламентынхаа дархлааг алддаг, итгэлийг алддаг. Тэр ерөнхийлөгчийн хэлээд байгаа бүх зүйл болдог. За энэ асуудлыг шийдэж байгаа нь ингээд буруу шийдэх юм бол одоо суураараа нөгөө ардчлал нь бас буруу явцдаг. Шударгаас нь буруу тишиг явцдаг. Ийм учраас энэ бол маш одоо зөв те ухаан олж, ухаан зарцуулж зөв хийж хин нэгнийгээ буруутгахгүйгээр яг дундын ийм зөв одоо засаглалынхаа хямралд орохгүйгээр хийх ёстой асуудал мөн үү гэвэл мөн шүү. Тэгэхээр зэрэг ёс зүйн асуудлыг гаргаж тавьж байгаа нь бол хүрэлцэх ерөнхийлөгчийн зөв. Гэхдээ хүрэлцэх ерөнхийлөгч өөрөө нөгөө ерөнхийлөгчийн институт учраас парламентын институт дэх дархлааг тийм сайн анзаарахгүй бодохгүй одоо иргэдийнхээ одоо тэр нөгөө бухимдлын хариу болгож, хариу үйлдэл болгож зүйл заалтууд бичиж оруулаад ирээд байна л да. Тэгэхээр зэрэг би одоо яг энэ талаар одоо ерөнхийлөгчийг шүүмжлэх ямар эрхтэй хүн бэ гэдгийг зөвхөн харуулахын тулд би энэ нэг ном харуулъя. За миний лобби гэдэг нэг ийм ном би одоо 2012 онд гаргасан байгаа. За одооноос хэдэн жилийн өмнө ах нь те 14 жилийн өмнө гаргасан байна. За энэ номонд миний одоо биччихсэн нийтлэлүүд дотроос энэ парламентын ёс зүйн тухай нийтлэл маань одоо яг энд байж байгаа байхгүй юу 133 дугаар хуудсанд. За энэ парламентын ёс зүйн тухай одоо миний тайлан одоо нийтлэл бол бүр 2002 оны 3 дугаар сарын 14-нд бичигдээд улсын хурлын номын санд хүлээлгэж өгсөн ийм тайлан байдгийг. Тэгэхээр улсын хурлын гишүүд улсын хурлын номын сан руугаа ороод 2002 онд оюун гэрлийн бичиж авчирсан тайланг уншия да гэд ингээд гаргаад авах юм бол миний одоо парламентын ёс зүйн талаар судалсан бүх судалгаанууд энэ бичсэн тайлантайгаа ардталд нь хавсаргасан энэ олон баримтуудтайгаа улсын хурлын гишүүд улсын хурлын номын санд байгаа шүү. Гарчиг нь бол Америк нэгдсэн улсын Калифорни мужи улсад улс төрийн албаны ёс зүйн асуудлыг хэрхэн авч үзэж шийдвэрлэж байгаа тухай гэдэг ингээд ёс зүйн тухай бичсэн ийм одоо тайлан байд юм аа. За тэгээд энэ ёс зүйн асуудлыг бол би одоо 24 жилийн өмнө судалж исэн байх нь.
зарим улсын их хурлын гишүүдийг төрөөчгүй байхад парламентын ёс зүй гэдэг ийм чухал юм байдаг юм байна гэдэг ингээд судлаад тайлан бичээд ингээд улсын их хурлын номын санд хүлээлгэж өгжсэн байх нь. Тэгэхээр зэрэг тэр үед төрөөгүй байсан гишүүдэд зориулаад одоо хэлэхэд энэ парламентын ёс зүй гэдэг зүйлийг ингээд хүний амьдралын ёс суртахуун гэдгээс маш өөр зүйл шүү гэдгийг нэгдүгээр хэлэх гэсэн юм. Хүн амьдралынхаа явцад алдаж онно, гэр орондоо сайдаж муудна гэх мэтийн хүний амьдралын хувьд гардаг асуудлууд бол парламентын ёс зүй биш байдаг. Парламентын ёс зүй гэдэг бол яг парламентын танхимд яг бүр ирэхээ хэрэгжүүлж байхдаа эсвэл яг ажлын цагаар гарч байгаа асуудал дээр одоо ёс зүй яригддаг нэг ийм одоо хязгаарлалттай байдгийг шүү. Тэгэхээр албаны ёс зүй гэдэг энэ одоо хязгаартай хүрээнд ойлгох нь байна. Нэгдүгээр тэгэхээр зэрэг ерөнхийлөгчийн өргөн барьж байгаа хуулийн дээр энэ албаны ёс зүй гэдэг одоо энэ хүрээ хязгаар дотор энэ юм чинь байна шүү гэдгийг бичээгүй байна. Тэр ч байтугай бүр одоо парламентын гишүүнээс одоо парламентын гишүүний одоо албаны ёс зүйгээс бүр хайлсан одоо нийгмийн одоо бүр бүхий л амьдралын туршид тэр гишүүн бол бурхан шиг сайн хүн байх хэвээр хин нэгэн хүнд таалагдахгүй бол намынхаа одоо нэг иргэнд таалагдахгүй ч гэдэг юм уу одоо бүр намынхаа удирдах төлөөллийн байгууллагад таалагдахгүй бол тэр хүнийг эргүүлэн татаж болдог байдлаар ингээд оруулаад ирсэн байна. Энэ бол болохгүй. Энэ бол болохгүй ерөнхийлөгчөө. Тэгэхээр энэ дээр бол хэмжээ хязгаартай байх хэрэгтэй. Хоёрдугаарт энэ дотор парламентын ёс зүй гэдэг асуудал чинь одоо их хурлын гишүүд зэрэгсээ сууж байгаа их хурлын гишүүний ёс зүйг хэмжихдээ юугаар хэмжих вэ гэдэг бүр дэлхийн нийтийн ойлголт байна. Дэлхийд ганц Монголд парламент байхгүй юм чи дэлхийн ихэнх орн чинь парламенттай шүү дээ. Тэгэхээр энэ ихэнх орны парламентын ёс зүйг бүгдээр ингээд нэгтгээд ингээд ерөнхийдөө парламентын ёс зүй чинь нэг ийм байдаг юм а гэдэг ингээд жишгнүүд гаргачихсан байгууллага бас байдаг. Олон улсын парламентын холбоо гэдэг байгууллага байдаг. За тэр олон улсын парламентын холбоотой бол би бас нэлээд олон жил одоо туршлага судалж тэднийх рүү захиа бичиж тэднийхээс мэдээлэл авч тэднийхээс зөвлөх хуулж авчирч ингэж одоо ажиллаж судалж байсан хүн байхгүй. Тэгэхээр олон улсын парламентын холбоо юу гэж зөвлөдөг вэ гэхээр парламентын гишүүний хамгийн том ёс зүйн зөрчил бол ашиг сонирхлын зөрчил юм аа л гэж тайлбарлаж өгдөг. Ашиг сонирхлын зөрчил юм. Ашиг сонирхлын зөрчил гэдэг чинь юу гэсэн юм бэ гэхээр лоббийн дөртөөд байгаа бол ямар нэгэн компани одоо лоббийн дөртөөд байгаа бол тэр лоббигаа ил зарлана. Ил зарлахгүй байж байгаа тэр компанид үйлчилсэн хууль гаргаад байвал энэ ёс зүйн зөрчил болдог. За жишээлбэл ерөнхийлөгч хөрөлсөхийн одоо өргөн барьсан хуулийн дээр одоо чуулганыхаа хоролдооны 30% суугааг бол эргүүлэн татна гэж байгаа байхгүй. За 30% суугаагүй мөртлөө 70% суухдаа жишээлбэл нэг ч одоо компани лоббинд давтагдаагүй яг өөрийнхөө ихтгэл үнэмшлэр конопод арж исэн бол барууны одоо нийтлэг ойлголтоор бол ёс зүйтэй хүн байхгүй. Тэгсэн мэтлээ 100% хуралдаа суудаг, ерөөсө тасалдгүй, эрдсэндээ аягүй сайн ороод идэг мөртлөө өдөр болгон компани лоббигоор аль нэг ашиг сонирхлын лоббигоор конопо дардаг, аль нэг байгууллагын төлөөлөл удирдах зөвлөлийн гишүүн шиг ингэж ажилдаг хүн бол дээд зэргийн ёс зүйг байхгүй. Тэгэхээр энэ эрдэс гэдэг зүйл бол одоо яг тэр гишүүний ёс зүйтэй ёс зүйгүй юу гэдгийг шууд шийддэг үзүүлэлт биш гэж үздэг. Олон улсын парламентын холбооны одоо зөвлөмжөөр бусад орнуудын парламентын туршлагаар үзэхэд бол хэн яаж конопо дарж ийн вэ гэдэг чинь тэр хүн конопо дарснаа дараагүй хуралдаа ирсэн үү ирээгүй гэдгээс илүү ёс зүйн асуудал байдаг шүү. Тийм учраас энийг нөгөө нэг яг ёс зүйн хувьд одоо яахын тулд одоо за би зүгээр жишээлбэл нэг гишүүнээр жишээ авъя л да. Номтой баяр гэдэг гишүүнээр жишээ авъя. Номтой баяр гишүүн жишээлбэл хурал тасалсан байх юм бол одоо хөрсөг ерөнхийлөгч тэр хүнийг одоо хаасна гинэ одоо эгүүлэн татна гинэ одоо хуулиараа бол гэтэл барууны одоо жишгээр одоо жинхэнэ парламентын ардчлалынхаа сонгодог жишгээр бол Цайрт Минерал гэдэг компани өмчлөгч мөн үү одоо Номтой баяр мөн өөрийнхөө өмчлөлийн компанийг татвараас чөлөөлөх хууль санаачилсан явж ивэл тэр хүн эрц нь өндөр байсан ч хуралдаа өдөр болгон сууж байсан ч тэр хүн ёс зүйн зөрчил гаргаж ийн гэж үзэх байхгүй. Тэгэхээр зэрэг өөрийнхөө хувийн эрх ашгийг нийтийн эрх ашигын урдуур тавьсан өөрийнхөө одоо хувийн эрх ашгийг одоо хууль тогтоох үйл ажиллагаанд хотголдон оролцуулсан байдлыг ёс зүйн зөрчил гэж үздэг юм байлээ шүү одоо сонгодог парламентуудад. Тэр зэрэг энийг айгүй зөв ялгаараа юу нь ёс зүйн зөрчил юм юу нь ёс зүйн зөрчил биш юм. Парламентын ёс зүй гэж яг юуг хэлэх гээд
одоо дэлхийн нийтээр ингээд юуг төлөвшүүлээд байгаа тэрийг маш сайн анхаараарай. Яг одоо ерөнхийлөгчийн өргөн барьсан хуулийн дээр бол одоо дэлхийн нийтээр төлөвшүүлэх гээд байгаа дэлхийн парламентын түүхэнд төлөвшүүлээд байгаа бүх юмыг бас няцаасан ийм тэрний жахын эсрэг юмнууд орж ирсэн байна. Аргагүй л дээ одоо ерөнхийлөгчийн институцийн чинь парламентыг судлаад байдаггүй, олон улсын парламентын холбоонд очиж зөвлөгөө аваад байдаггүй, олон улсын парламентын холбооны ёс зүйн зөвлөхүүдтэй одоо уулзаж үзээгүй. Зүгээр л одоо таамгаараа л одоо иргэдийн бохимдолд одоо хариу үйлдэл үзүүлж энэ бүхнийг санаачилсан байх л та ерөнхийлөгч бол. Гэхдээ яагаад ерөнхийлөгчийг ийм зүйл санаачлах хэмжээнд парламентын гишүүд ард түмний дургуг хүргээд байна вэ? Энэ асуултандаа бас бид нар хариулт өгөх хэрэгтэй. За ямар одоо асар том юу гарч ирж байна вэ гэхээр одоо манай парламентын одоо энэ их хурлынхны хийж байгаа зүйл дээр ямар одоо айгүй том асуудал гарч ирж байна вэ гэхээр ерөөсөө ирээд цэргүү болчихсон. Ирээд цэргүү болчихсон. Танхаарах нь чөлөөтэй, хүн зодох нь чөлөөтэй, тийм одоо олон нийтийг элдв үгээр доромжлох нь чөлөөтэй. Ерөөсөө ингэ танхаарлын одоо маш том одоо урд өмнөх их хурлын гишүүдэд байгаагүй тийм танхаарл харагдаад байгаа. За яагаад тэгсэн бэ? Яагаад энэ гишүүд чи ийм зах самбраагүй болчихваа гэд ингээд судлаад үзэхэд ерөнхийлөгчөө энэ хүмүүс улсын их хурлын тухай хуулийг яг сонгуулийн өмнө гаргахдаа 2024 оны 5 дугаар сард бусад намуудыг сонгуульд одоо өрсөлдөх тухай нэр мөрөө дэвшүүлэх ажлаа хийгээд завгүй явж явах хооронд улсын их хурл одоо эрхэн дуусчихсан улсын их хурл хууль гаргахдаа Зандан шатар гэдэг дарга улсын их хурлын дарга байх та. Оюурдна гэдэг хүн манын дарга байх та. Энэ хүмүүс юу хэлсэн бэ гэхээр Монгол улсын их хурлын тухай хууль гэдэг хуулийн тодорхой нэг заалтыг заяа 41-ийн 7 гэдэг заалтан дээр амар муухай заалт оруулсан байдаг. Ноцтой заалт. Тэр нь юу вэ гэхээр улсын хурлын гишүүнийг шүүхийн журмаар зөрчлийн хуульд заасан хариуцлага ногдуулахыг хориглоно гэж байгаа байхгүй. Энэ ч одоо юу гэсэн үг юм бэ гэхээр Монгол улсын хэмжээнд байдаг хамгийн их танхаарал одоо тэр гэр бүлийн хүчирхийлэл, хулгай, дээрэм одоо тэр нөгөө юунууд байж та одоо тий одоо замын хөдөлгөөний одоо зөрчил гаргах одоо янз янзын хууль бус зүйлийг хийхийг хориглосон 2300 орчим одоо зөрчлүүдийг одоо зохицуулсан зөрчлийн тухай хууль гэдэг ийм том хууль улсын хурлд үйлчлэхгүй гэдэг л хууль гаргацсан байхгүй. Тэгэхээр зэрэг өөрсдийгөө одоо шүүхээс дээгүүр шүүхээр орж болохгүй гэдэг хууль гаргацсан байна шүү дээ. Шүүхээр орохыг хориглоно гэдэг. Тэгэхээр бид нар ямар зөрчил гаргасан энэ 2300 зөрчлийг бид нар гаргахад улсын хурлын гишүүн байхад бол би шүүхээр орж болохгүй гэж. Тэгэхээр зэрэг шүүхээр орохгүй гэдэг заалтан дотор нь одоо жишээлбэл болормоо гишүүн орцсон хамгаалагдсан явж байгаа байхгүй юу? Одоо сонгуулийн хуулийг зөрчих гэдэг зүйл зөрчлийн хуулийн дээр байж байдаг. Тэрний 23 дугаарт нь хандив өгөхийг хуулиар хориглосон этгээдээс хандив өгсөн бол тус хандивыг тухайн сонгуулийн дүн гарахаас өмнө буцаан шилжүүлээгүй бол торгуултай гэдэг одоо ингээд зөрчлийн тухай хууль байж байгаа байхгүй. Тэгэхээр энэ зөрчлийг гаргачихсан улсын хурлын гишүүн өнөөдөр яагаад шүүхээр орохгүй байна вэ гэхээр өөрөөсөө улсын хурлын тухай хуулийн дээр зөрчлийн хуулийн талаар шүүхээр улсын хурлын гишүүнийг оруулахыг хориглоно гэдэг ингээд хууль гаргасан байгаа байхгүй. Ингэж өөрсдийгөө хуулиас дээгүүр тавьж шүүхээс дээгүүр тавиад тэгээ одоо ингээд 2300 орчим зөрчил дээр бид нар дураараа дөргиж болно гэдэг ийм эрхийг Зандан шатар улсын их хурлын дарга байхдаа гар үсэг зураад ийм хуулийг баталчихжээ. Ийм хуулийг одоо маань үнэмлэхөө олох байхдаа баталчихжээ. За тэгэхээр зэрэг энэ хууль надад үйлчлэхгүй юм чинь гэж бодож байгаа улсын их хурлын гишүүнээс ямар аран шин гарах вэ? Гэр бүлийн хүчирхийллийг чөлөөтэй хийж болно, танхаарч болно, хашгирч хүмүүсийг доромжилж болно те. Одоо нөгөө улсын их хурлын гишүүдээс гараад байгаа нөгөө амар аран шингууд чинь энэ хуулийг одоо хэрэгжүүлэхгүй учраас өөрсөн дээр нь энэ хууль мөрдөгдөхгүй учраас дураараа дургиж байгаа юм байна. Тэгэхээр зэрэг элдв одоо парламентын засаглалыг ганхуулах хэмжээний одоо энэ олон заалтыг гаргаж иржсэнд орвол зүгээр тэр улсын хурлын тухай хуулийн дээр байгаа 41-ийн 7 гэдэг ганц залтыг хүчингү болгочихжээ. Ганц залтыг хүчингү болгочих. Энэ улсын хурлын гишүүнийг иргэний л адил болгоод өг. Тэгтэл энэ хүмүүс үг хэлн хумжаарлагдаад ирнэ. Яагтвэл танхаархаа болно те хүмүүсийг элдвэр доромжлохоо болно доромжлж гүтгэх юм бол зөрчлийн хуулиараа торгуулаад төлдөг болно. Ийм болгоод өгчөөч. Урд нь бол жишээлбэл бидний улсын хурлын гишүүн байхад бид нар зөрчлийн хуулийг
биелүүлэх үүрэгтэй байсан. Бид нар зөрчлийн хуулийн субъект хэвээр байсан. 18 нас ба түүнээс дээш настай Монгол улсын иргэн зөрчил гаргавал яг гэр бүлийн хүчирхийлэл хийх юм бол албан сургалтандаа суучдаг, торгуулаа төлждөг. Тамхи татах юм бол ордон дотор тамхи татах юм бол торгуулаа төлждөг. Ордон дотор тамхи татсан гэд 3 сая төгрөгөөр торгуул төлжсэн улсын хурлын гишүүн би. Одоо надтай хамт улсын хурл суужсэн Эрдэнэт гишүүн зөрчлийн хуулиар торгуулаа төлөөл явж исэн. Гэтэл өнөөдөр эдгээр улсын хурлын танхим дотор архитжсэн ч, тамхи татчихсэн ч тамхины эсрэг хууль үйлчлэхгүй, архитан согтуурхын эсрэг хууль үйлчлэхгүй. Бэлгийн дарамт бие биендээ үзүүлж исэн ч бэлгийн дарамтыг одоо ажлын байран дээр бэлгийн дарамт үзүүлсэн тухай зөрчлийн хууль үйлчлэхгүй болсон байгаа байхгүй. Ингэж болохгүй байхгүй. Энэ нь одоо хамгийн том одоо асуудал нь энэ байна гэж би харж байна. За тэрнээс биш яг ерөнхийлөгчийн санаачснаар явах юм бол Монгол улсын парламент бол одоо парламент гэдэг сонгодог дүр төрхөө бол ер нь алдахад их ойрхон болсон байна. Жишээлбэл одоо ерөнхийлөгчийн санаачилж байгаа хуулийн дээр ингэж байгаа байхгүй юу? Үндсэн хуулийн цэц үндсэн хууль зөрчсөн гэж дүгнэлт гаргаж улсын хурлд танилцуулснаар л гишүүн шууд эргүүлэн татагдчих. Одоо орон гарснаар тооцогдно гэж байгаа байхгүй. Бүр ингээд огцорцноор тооцогдно, бүр ингээд алга болно гэж байгаа байхгүй тэр хүний оронтой. Одоо байгаа заалт нь юу гэж байгаа гэхээр үндсэлттэй гэж одоо үндсэн хуулийн цэц дүгнэлт гаргавал улсын хурл түүнийг хүлээн зөвшөөрснөөр одоо тэр үйлчлэнэ гэж байгаа. Тэр заалт нь үйлчлэнэ гэж байгаа байхгүй. За энэ нь бол одоо сонгодог парламентын одоо систем байгаад байгаа. Одоо хуучин хуулийн дотроо байгаа одооны заалт буюу улсын хурл тэрийг авч хэлцээд улсын хурлын олонх нь хүлээн зөвшөөрснөөр одоо эргүүлэн татагдах асуудал чинь эцсийн болно л гэсэн үг. Тэгэхээр эргүүлэн татах асуудал эцсийн болохгүйг улсын хурлын мэдлэлт байсан зүйлийг үндсэн хуулийн цэцийн мэдлэлд авчиж өгсөн байна. Өөрөөр хэлбэл институцийн хооронд эрх мэдлийн шилжүүлэлт одоо ерөнхийлөгч хийхийг оролцсон байна. Тэгэхээр энийг бол улсын хурлын гишүүд анхаараарай. За хоёрт нь ингэсэн байна. Хувь тэмцүүлсэн төлөөлсөн одоо хувь тэмцүүлж орж ирсэн гишүүд гэж байгаа. Жагсаалтын гишүүдийг хэлж байгаа л да. Жагсаалтын гишүүд нь одоо ёс зүйн ноцтой зөрчил гаргасан гэж тухайн намын нэр дэвшүүлсэн намын төлөөллийн төв байгууллага эсвэл эвслийг төлөөлөх байгууллага үдсэн бол уг гишүүнийг эргүүлэн татах саналаа улсын хурлын даргад тэр нам эвсэл нь өгөөд уг саналыг улсын хурл нээлттэй хэлцээд ил санал хураагаад гишүүний олонх дэмжинэ гэж байгаа байхгүй юу. За энэ дотор хит хитэн бүр ингээд парламентын ардчлалыг нураах хит хитэн ноцтой юм байна. Ерөнхийлөгчөө. За нэгдүгürt юу гэж яана вэхээр сонгогч сонгосон байхгүй юу. Улсын хурлын жагсаалтын гишүүдийг яг үндэ бол сонгогчд сонгосон. Яагаад сонгогчд сонгосон гэж үзэж байгаа гэхээр нам нь зөвхөн нэр дэвшүүлсэн байхгүй. Нам нэр дэвшүүлсэн. Нам нэр дэвшүүлээд би ч гэсэн манай намаас ч гэсэн жагсаалтын хүмүүсийг бид нар нэр дэвшүүлсэн. Одоо манай яв намаас жагсаалтанд 4 иргэн байсан. Тэр 4 иргэнийг иргэд маань хангалттай олон санал өгөөгүй учраас нэгэн ч сонгогдоогүй. Өөрөөр хэлбэл нам нь дэвшүүлэх эрхээ эдэлсэн. Гэхдээ иргэд нь сонгоогүй учраас тэр хүмүүс маань жагсаалтанд маань байгаа ч гэсэнтэй гишүүн болчиход байгаа. За бусад намын жагсаалтын гишүүд яагаад одоо гишүүн болцсон явж байгаа юм бэ гэхээр тэр хүмүүсийг нам дэвшүүлсэн ч гэсэн олноороо иргэд саналаа өгөөд нэг гишүүнийг дор хаяж 60,000 хүн дэмжижээж тэр хүн чинь одоо дор хаяж 60,000 хүний санал авсан нэг гишүүнд ноогдох саналын тоон дор хаяж 60,000 үжиж тэр хүмүүс орж ирж байгаа байхгүй. Тэгэхээр 60,000 хүний оруулаад ирсэн иргэнийг одоо улсын хурлын гишүүнийг аль нэг намын өдөртөх зөвлөлийн нэг 10 хүн, за бүр 100 хүн, за бүр их томоороо яри бүр 300 хүн. Зүгээр бид нар таалагдахгүй байна гэж хэлээд эргүүлэн татаж болно гэсэн ийм хууль ерөнхийлөгч оруулж ирж байна л да. Тэгэхээр энэ бол парламент гэдэг зүйлийг бол иргэдийн мэдлээс аваад намын мэдлэлд өгч байгаа. За түрүүний ерөнхийлөгчийн хуулийн өргөн барьсан хуулийн эхний заалт нь улсын хурлын мэдлэлд байсан эрх мэдлийг цэцэд өгөөд байсан шүү дээ. Тэгвэл энэ хоёр дахь заалтаараа ерөнхийлөгч ард түмний мэдлэлд байгаа эрх мэдлийг намын аппаратуудад, намын хэдхэн дарга нарын мэдлэлд өгөх гээд байна. Тэгэхээр өнөөдөр жагсаалтаар сонгогдсон нэг гишүүн намын мэдлийн хүн биш байхгүй. Ард түмэн тэр хүний чинь тодорхой одоо хангалттай саналын өгөөд уршин гаргаад өгцсөн байна. Инхээр зэрэг жишээлбэл одоо намын удирдах одоо бүрэлдэхүүн яаж тачаад жисэн ард түмний саналыг аваад
гарцсан хүнийг өөрсдийнх нь гар үсгээр эдрэг одоо эргүүлэн татмаар байна гэдэг ингээ өгч болохгүй юм байгаамаа. Үнэхээр таалагдахгүй байгаа бол тэр гişү үнэхээр таалагдахгүй бол 60 мянган хүний санал аваад сонгогдсон хүнийг дор хаяж 60 мянган хүн эргүүлэн татах одоо өргөдлөө өгдөг баймаар байна л да. Гэтэл ерөнхийлөгчийн дараагийн заалтан дээр нь юу гэж байна вэ гэхээр тухайн гишүүний одоо ямар нэгэн үйлдэл нь таалагдахгүй байгааг Монгол улсын иргэний гомдлыг үндэслэн татна гэж байгаа байхгүй. Нэг хүн мэдээлэл бичихэл зүгээр нах яманд өргөдөл бичээд өгөөд нeenийгээ матдаг коммунист соёл эргэц хэрэгэх нэ. Хэрвээ ерөнхийлөгчийн одоо энэ хууль одоо их хурлын гишүүд тэнэгтээд баталцдаг юм бол дээр үе нэг матаасны гишүүд чинь жинхэнэ ам орох нэ. Матаасны нийгмийн үед амьдарч үзсэн ээж аваасаа нэг асуугаад үзээрэй. Орсон ч гарсан ч матаас очиж яадаг байсан гэж байгаа байхгүй. Тэгэхээр Монгол улс бол матаасны орн болно шүү. Ганцхан иргэний саналаар ингээл авч хэлцэх юм бол. За хоёрдугаарт нь ингэсэн байна. Би бол энэ ёс зүйн асуудлыг судлаад 2002 онд одоо Америк руу явж судалж байсан байгаа. 1998 оноос эхлээд би Европын парламентынхантай ажиллаж судалж байсан байгаа. Энийг өөрөлдөл би 24 жилийн өмнө судлаад явж хахад надад энэ бүх парламентын ёс зүйн хороо яаж ажилтдаг тухай надад хүмүүс тайлбарлажсэн. Ёс зүйн хороо хурлаа хийхдээ хаалттай хийдгийг шүү. Ёс зүйн хороонд 6 хүн байх юм бол 3 өөр намаасаа ордгийг шүү. Яг өөр намын хүмүүс ижил тэнцүү байдгийг шүү. Саналаа өгтөө нэг намын 3 хүн саналаа дэмжиж өгцөн. Нөгөө намаас ганцхан хүн өгцөн бол олонхын санал гэж тооцдгүй шүү. Заавал аль нэг намаасаа дор хаяж 2 хүн саналаа өгчөөж олонхын санал гэж тооцдгийг шүү. Нэг намжирсан шийдвэр гаргаж болдгүй шүү. Ямар нэгэн одоо улс төрийн шийдвэр гаргаж болдгүй шүү. Ёс зүйн асуудал дээр яг ингээд нам харгалзахгүй ингээд яг ингээд ижил тэнцүү тэр асуудал дээр ингээд авч хилцчихэж ингэж ёс зүйн шийдвэрийг гаргадгийг шүү энэ гэдэг маш их зөвлөгөө өгчээсэн. Тэгээд бас нэг зөвлөгөө нь бол ёс зүйн асуудлаар хилцэж байгаа бүх материал нууц байдгийг шүү. Эцсийн шийдвэр гарan гартал бүх зүйлийг нууцын гормоор явдаг. Ёс зүйн дэд хороо бол хуралдаанаа нууцаар хийдэг, хаалттай хийдгийг шүү гэж ингэж бүх парламентын жишээнүүдийг тайлбарлаж ирсэн байхгүй. Ингэснээр энэ жинхэнэ ёс зүйн асуудал болно. Ил санал хургаалгал эхлэх юм бол эн чинь олон нийтэд таалагдахын тулд популист ажил болчдгийг шүү. Тэгэхээр ёс зүйн зөрчлийг хилцэхдээ популист аргаар биш, яг ийм одоо хараат бус аргаар одоо яг шүүх яаж шийддэг вэ? Яг тэрэн шиг хараат бус байдлаар шийдэж сураарай гэж ингэж заадаг байсан. За гэтэл ерөнхийлөгч хуулийн дээр юу гэж оруулж ирж байгаа вэ гэхээр одоо жагсаалтын гишүүдийг ялангуяа жагсаалтын гишүүдийг одоо оноож оруулж ирж штэ. Жагсаалтын гишүүнийг эргүүлэн татах саналаа улсын хурлын даргад улсын хурал дахь нам эвслийн бүлгээр уламжлан өргөн мэдүүлээд уг саналыг улсын хурал нээлттэй хэлсэн гэж байгаа байхгүй. Энэ бол байж болохгүй. Ёс зүйн асуудлыг нээлттэй хэлцдэг юм аа гэд олон улсын жишг байдаг. Тэгээ улсын хурал нээлттэй хэлцэд илээр санал хураана гэж байгаа байхгүй. За бүрч байдаггүй. Тэгэхээр зэрэг хүний ингээд нөгөө ёс зүйн асуудал, хүний ийм хов хүний асуудал дээр нууц санал хураадгийн шүү. Ерөнхийлөгч нууц санал хураадгийн шүү. Их хурлын гишүүдээ. Тэгэхээр зэрэг ёс зүйн асуудал дээр та нар үнэхээр ус төрчихгүй бай, хараат бус бай. Яг үнэхээр институцийнхаа те их хурл гэдэг институцийн энэ нөгөө нэг байдлыг те одоо ёс зүйн интегрити гэж ярьдаг л да, бүрэн бүтэн байдал, одоо тийм итгэгдэх байдал ч гэдэг юм уу те, энэ байдлаа авч үлдээ гэвэл та нар энэ дээр нууц санал хураалтыг оруулах хэрэгтэй. Дээр нам эвслээс ингэж хүн эргүүлэн татах санал оруулж ирж болохгүй. Нам эвсэл зөвхөн нэр дэвшүүлэгч итгээд шүү, зөвхөн нэр дэвшүүлэгч итгээд. Нам эвсэл өөртөө сонгогч гэж битээ андуураад байгаарай. Жинхэнэ эрх мэдэл нь бол сонгогчдод байгаа юм шүү. Тэгэхээр үнэхээр эргүүлэн татах асуудлыг одоо олон нийтээс оруулж ирэх гээд байгаа юм бол намаас оруулж ирэхгүй шүү. Олон нийтээс оруулж ирэх гээд байгаа юм бол гарын үсэг цуглуулна шүү. Нөгөө хууль санаачлагад 100 мянган гарын үсэг хэрэгтэй байдаг гэдэг шиг тэр 100 мянган гарын үсгээрээ ч юм уу ингэж өөрөөр оруулж ирэх хэрэгтэй. Тэгэхгүй бол энэ бол айгүй юу байна. Одоо олон улсын жишгээс бол нэлээд хазайсан, нэлээд одоо муухардсан ийм заалтууд орж ирсэн байна. Аргагүй одоо хөрсөг ерөнхийлөгч их бухимдалтай байгаа юм байна. Энэ хуулийг харахад юунд нь бухимдж байгаа гэхээр ерөөсөө л энэ ард түмэндээ энэ парламентын гишүүд үлгэр дуурайл болж чадахгүй байгаад л маш их бухимдж байгаа юм байна. Тэгэхээр ерөнхийлөгч хөрсөхийн одоо бухимдлыг тайлах ганцхан заалт хэлж өгье. Би түрүү хэлсэн
энэ улсын хурлын гишүүд өөрсдөө хуулиас дээгүүр тавьчихад байгаа. Зөрчлийн хуулийг өөрсөнд нь хамаагүй хууль гэж ингээ бүрэн улаан цам ингээд хуулийн дээр бичээд ингээд зандажтар гэдэг хүн гар үсэг зурчаад байгаа. Энийг л болиулах хэрэгтэй. Тэгэхээр зэрэг бид нар одоо 2300 орчим зөрчил Монгол улсад байдаг гэж хуулийн дээр байгаа бол энэ 2300 зөрчлийг гаргасан улсын хурлын гишүүд бусдтай адилхан торгуулдаг болоод эхлэхдээ одоо номдоо орно шүү дээ. Тэгэхээр зэрэг 41-7 ганцхан тэр 41-7-г л хүчингү болгочих. 41-7-г хүчингү болгосны дараа 41-7 дараагаа тэр зөрчлийн хуулинд заасан хариуцлага ногдуулахыг хориглоно гэдэг энэ юмыг л болчих. Энийг одоо их хурлын гишүүд зүгээр л хариуцлага ногдуулдаг л баймаар байна. Тэгэхээр гэр бүлийн хүчирхийлэл хийсэн гишүүн байх юм бол торгуулаад төл албан сургалтандаа сур тий тэр нөгөө нэг нөхөн төлбөрөө төл хүмүүсийнхээ эрүүл мэндэд хүн танхаарч хүнийг зодсон бол хүний эрүүл мэндийн нөхөн төлбөрийн төлөөд тэр танхаарлынхаа хэрэгт юугаа яаж авах хэрэгтэй торгуулаад төлж авах хэрэгтэй ийм л болгоод өгчих. Тэгэх юм бол энэ ёс зүйч нэгэд хүсэж байгаа ёс зүйч нь сахигднаа. За харин одоо улсын хурлын одоо гишүүдийн энэ ёс зүйг лоббинд автж байгаа эсхийг нь яаж мэдэх вэ? Тэр лоббинд тэтэрхийг автаж одоо явцуу эрх ашиг бүлгэлийн төлөө ажиллаад байгаа эсхийг нь яаж одоо хязгаарлах вэ гэдэг дээр тусгай хууль байдаг. Лоббийн тухай хууль гэдэг хууль байдаг. Ихэнх парламентууд лоббиг зохицуулах тухай гэдэг хуультай байдаг. Тэр нь яаж зохицуулдаг вэ гэхээр зүгээр лоббиг ил байлгадаг. За жишээлбэл нэг хэсэг нь одоо архийг худалдахыг хориглохын одоо архийг худалдахыг хориглох лобби хийж болно. Одоо нэг төрлийн бас байгууллага архийг ерөөсөө худалдаа болио гэдэг лобби хийж болно. Тэр нь ил байх хэвээр. Гэтэл архины компаниуд үгүй ээ архийг байлгая гэдэг лобби хийж болно. Гэхдээ тэр нь ил байх хэвээр. Юу нь ил байдаг вэ гэхээр энэ хоёр байгууллага ингээд эсрэг тесрэг лобби хийж байгаа хоёр байгууллагатай улсын хурлын гишүүн хоёулантай нуулцсан уу? Аль нэгэнтэй нуулзаал нэгнийх нь лоббид ороод яваад байна уу? Энийг л бүртгэгчдэг байхгүй. Тэгэхээр улсын хурлын гишүүд одоо тодорхой лобби хийж байгаа хүмүүстэй уулзаан гэдгийг бүртгүүлдэг л болчдөг. Протоколоо ил байлгадаг, бүртгүүлдэг. Лобби хийж байгаа хүмүүс жишээлбэл одоо аялалд авч явсан уу? Одоо бэлэг өгсөн үү? Тэр лоббинд одоо лобби хийж байгаа хүмүүсээс зээл авсан уу? Тусламж авсан уу? Байр авсан уу? Тэр бүхийг л бүртгэдэг байхгүй. Тэгэхээр тэр бүх зүйлийг бүртгэлийг ил болгодог юм лоббийн тухай хууль гэдэг хууль байдаг. Тэгэхээр энэ хуулиар гишүүдийг яг энэ нөхдүүд одоо конопо дарахтаа хууль хэлцэхэд оролцохдоо яг хараат бус бие даасан улсын хурлын гишүүнийхэн өнцгөөс оролцож гэнэ үү? Эсвэл хин нэг хүний лоббид оролцож тэр хуулийг хийж гэнэ үү гэдэг нь тэрүүгээр л ёс зүйн хэмжигдэнэ. Тэгэхээр зэрэг ёс зүйг хэмждэг ийм олон улсын парламентын ийм жишгүүд байдгийн шүү. Тэгээд ихэнх парламентод бол ерөөсөө өөрсдөө хуулиас дээгүүр тавьж ерөөсөө болдоггүй. Энэ хуулийг бид нар хэрэгжүүлнэ, энэ хууль бидэрт хамаагүй гэдэг ийм хууль гаргасан парламент дэлхий дээр байхгүй шүү. Тэгэхээр зэрэг Монгол улсын их хурлын тухай хууль гэдэг энэ 2024 оны 5 дугаар сард гарсан зандаж зэрэг улсын хурлын дарга байхад гарсан энэ хууль бол өөрсдөө тийм парламентын гишүүдийг жинхэнэ утгаар нь давруулсан, жинхэнэ утгаар нь дархалсан ийм заалтыг оруулснараа өнөөдрийн парламент ийм замбраагүй байдалд орчоод байна шүү. Тэгэхээр зэрэг энэ хүмүүсийн танхаарал, доромжлол, үг хэллэг нь бол тий одоо нөгөө бусад жирийн иргэн байсан бол айл эрт торгуулаад айл эрт албадан хөдөлмөр хийгээд ингээд айл эрт ингээд танхаарлын хэрэг мэрэгт орчиж болох үз. Ийм үг хэллэгтэй гишүүд ингэж олноороо гарч ирж байна гэдэг бол тэр хуулийг л одоо гишүүдийг тэр хуулийн дээр авч тавьснаас л болж байгаа. Тэр зэрэг гишүүдийг хуулийн доор авчиж тавиач. Монгол улсын одоо бүх иргэн тэр гишүүн байна уу, гишүүн биш байна уу хамаагүй бүх иргэнд энэ хууль үйлчилнэ гэж тэр хуулийг бичсэн л бол тэр хуулийг бүх иргэнд нь үйлчлүүлээч гэж ингэж л одоо хэлмээр байна. Тэгэхээр улсын хурлын гишүүд бол одоо яг юун дээр мардах уу, юун дээр одоо парламентынхаа эрх мэдлийг авч үлдэх үү гэдгээ сайн мэдэх хэрэгтэй. Юун дээр та нар буруу хийж, юун дээр та нар өөрсдөө даврааснасаа болж ийм одоо парламентын засаглалын хямралыг бий болгож болох үз хууль та нарын өдөөс тулгагдаад хүрээд ирвэ. Энийг бас анзаарах хэрэгтэй. Тэгэхээр зэрэг би бол парламентын ардчлалын талд байдаг улс төрчийнхөө хувьд хэлэхэд парламент бол маш сайн ёс зүйтэй байж ээж парламентын ардчлалаа авч үлдээ шүү. Ёс зүй муутай байж ээж парламентын ардчлалыг авч үлдэхэд бол маш хэцүү. Ийм учраас
нин даруй ёс зүйн асуудал дээр ялангуяа энэ өөртөө ёс зүйгүй болгоод байгаа энэ хуулийнхаа заалтыг авч явах хэрэгтэй. Тэгээд ерөнхийлөгчөөс өргөн барьж байгаа хуулиас авахыг аваад хасахыг хасаад хэрэггүйг нь бол парламентын ардчилалд хэрэггүйг нь бол ойлгох хэрэгтэй. Хэд хэдэн заалтууд бол үнэхээр би саяын цохож дурдсан хэд хэдэн заалтууд бол парламентын ардчилалд маш харш заалт байна гэж би харж байгаа. За тийм учраас энэ дотор жишээлбэл ерөнхийлөгчийн өргөн барьсан хуулийн дээр нэг ёс зүйн ноцтой алдааг удаа дараа гаргасан гэж байгаа байхгүй. Ёс зүйн ноцтой алдаа гэдэг юмыг ярихгүй хуулийн дээр. Тийм хуулийн тийм заалтыг зөрчсөн гэдэг. Ийм юмар нь ярих нь хамаагүй тодорхой байдаг. Ёс зүйн ноцтой алдаа гаргана гэдэг чинь өөрөө ноцтой алдаа, ноцтой биш алдаа гэдэг юм байхгүй шүү дээ. Тэгэхээр ёс зүйн алдаа гэдэг зүйлээ хуулийн дээр яг заасан л байгаа л тэргээр л томьёолох хэрэгтэй. Одоо улсын хурлын гишүүний ёс зүйн тухай дүрмийн тэдийг зөрчсөн бол тэгнэ. Эдийн эдийг зөрчсөн бол ингэнэ гэж зүйл залтаар нь зааж өгөх хэрэгтэй. Тэгэхгүй бол хин нэгэн улсын хурлын гишүүнийг намын даргын дургуг хүргээд байна гэдэг үндслэлээр намын дарга энэ нөхөр ёс зүйн ноцтой алдаа гаргачлаа гэж оруулж ирж болдог. Ийм юм байж болохгүй л гэж би харж байгаа. За ингээд одоо хуулиндаа сайн одоо гишүүдээ захирагдуулмаар байна. Тэгээд хуулийг тэгш хэрэгжүүлдэг ийм нөхцөлийг улсын хурлд үүсгэмээр байна. За дээр нь улсын хурл юу ямар вэ? Улсын хурлынхан одоо ерөнхийлөгчөөс өргөн барьж байгаа хуулийн дээр анхааралтай ажиллаач. Та нар ингээд намын даргыгаа ч юм уу нэг хүнийг ч юм уу гэж ханарч байгаа та нар улсаа дандаа хорлдог шүү. Энэ дээр бол ерөөсө ханарч болохгүй шүү. Энэ дээр бол яг дотоод итгэл үнэмшил парламентын ардчлаа хүн юу гэж боддгийг яг тэр дотоод итгэл үнэмшлэрээ цензуртай хандах хэрэгтэй. Улсын хурл дотор байсан бол одоо энд өөрийнхөө одоо миний лобби гэдэг номыг та нарт бүгдээр нь тараамаар байлаа. Гэхдээ энэ ном данж худалдаанд байхгүй болсон. Гэхдээ энэ бүгдээр бол байгаа баха. Миний лобби гэдэг ном бол цахимаар бол байгаа. За гэхдээ парламентын номын санд миний бичээд тавьчихсан олон энэ ёс зүйн тайлангууд байгаа шүү. Тэрийг уншаарай. Энэ бол тийм парламентын ёс зүйн тухай ойлголт бол нэг тийм социалист ёс суртахуун биш байдгийн шүү. Арай л өөр юм байдгийн шүү. Тэгэхээр зэрэг тэрийгээ бас жоохон ухамсартай ухаантай хандчиж энэ парламентын ардчлалын талд зогсороо гэж хэлмээр байна. За нөгөө талаар бол би ерөнхийлөгчд бас талархал илэрхийлмээр байна. Парламентын одоо ингээд бүр хитрхи ингээд иргэдийнхээ нүдэн дээр ирээ царай алдаад байгаа энэ байдлыг бол хумжаарлахыг оролдож байгаад ч баярлалаа. Гэхдээ энийг бас онлын үндэстэй парламентын ардчлалынхаа бүр ардчлалынхаа суур үндэслэлтэйгээр та зөв сайн хий гэж бодож ивэл хуулиа татахыг ч бас үгүйсгэхгүй. Та хуулиа буцааж татаад улсын хурлын гишүүдээр өргөн бариулаад ингээд улсын хурлын гишүүдтэйгээ ингээд хамтарч яг энэ парламентын интегрити, парламентын ёс зүйн асуудлыг нухацтай ярилцсан. Яг гэвэл одоо иргэдийн оролцооны нэгдэл намын зүгээс бол тим хэлцүүлэхт бол хүн хүчтэйгээ оролцоход бэлэн байгаа шүү. Яг тэгвэл манай иргэдийн оролцооны нэгдэл нам дотор энэ улс төрийн ёс зүй гэдэг зүйлийг бол дөрвнээс ахуулаад соёл дотоод соёлдоо бүр нэвт шингээсэн байдаг учраас манай намаас бол хинч хатсан парламентын ардчлал нь парламентын ёс зүйн сэдвэр бол хэлцүүлэхт үнэтэй мэдээлэл өгч чадна шүү гэж хэлмээр байна.